Сайн байцгаана уу? GME Finance Mongolia-гаас мэндчилж байна. За, манай 2019 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж буй Солонгос дахь зээлийн байгууллага байгаа. За, бид Солонгост ажиллаж амьдарч буй нийт монголчуудаа 100% онлайн зээлийн үйлчилгээ хүргэдэг гэдгээрээ давуу талтай. За, зээлийн хүсэлт гаргах гурван арга байгаа. Хамгийн эхний арга бол та GME Finance Mongolia гэсэн манай үндсэн пэйж хуудас руу чат бичээд орж ирвэл болох бол хоёр дахь арга нь болохоор та бүхэн GME Finance.com гэсэн яг энэ пэйж хуудасны Mongolia гэсэн хэсгийг сонгож орж ирээд зээлийн хүсэлт гаргах гэсэн товч дээр дарахад болох байгаа. За, гурав дахь арга нь болохоор та бүхэн GME манай мөнгө шилжүүлэхийн аппликейшны зээлийн хүсэлт гаргах гэсэн дээр дараад зээлийн хүсэлтээ гаргахад болох байгаа шүү. За, өнөөдөр одоо аль нэг байгууллагаас зээлийн үйлчилгээ авсан хүмүүс байх юм бол санаа зоволтгүй та манайхаас нэмэлт зээл бол хүсэх боломжтой байдаг байгаа. Тэгэхээр энд амьдарч байгаа хүмүүсийн хувьд одоо визний хугацаа дуусна гэдэг их том асуудал байдаг. Тэгэхээр таны визний хугацаа одоо ирэх сард дуусах байсан ч гэсэн санаа зоволтгүй манайхаас шууд өмнө нь нөгөө сунгагдсан хугацааг нэмэлтээр тооцоод танд дээд дүнгээр зээл хүсэх бүрэн боломжтой байдгийг дуулгахад таатай байна. За, энэ дээр нэг зүйлийг нэмэлтээр хэлэхэд та одоогор манай зээлийн лимит маань 2-25 сая байгаа. Тэгэхээр ямар визэн дээр одоо хэзээ зээлийн хүсэлт гаргаж байгаа гэдгээс хамаараад зээлийн лимит нь өөрчлөгдөх тул та одоо зээлийн зөвлөгөө мэдээлэлээ авахыг хүсэх юм бол түрүүнд дурдсан гурван аргаар манайх руу холбогдвол болох байгаа. За, зээлийн хүүний хувьд болохоор манай зээлийн хүү сарын 1.6% байгаа. Гэхдээ манайх Солонгостой хамгийн уян хатан зээлийн үйлчилгээ бөгөөд та сарын төлөлтөөс гадна шахан төлөлтөө хийгээд зээлийнхаа хүүг бууруулах боломжтой. За, нэг үгээр хэлэх юм бол та бүхэн маань хүссэн үедээ, хэрэгцээтэй үедээ зээлээ аваад хүссэн үедээ хаах боломжийг бид бүхэн та бүхэнд олгож байгаа. Мөн манай зээлийн үйлчилгээ ямар нэгэн агент зуучлагч болон зээлээ эрт хаасны шимтгэл болон зээл олголтын ямар нэгэн шимтгэлгүй болохоор та бүхэн маань санаа зоволтгүй холбогдож орж ирээд зээлийн хүсэлтээ гаргах боломжтой байгаа. Найдвартай хялбар зээлийг GME-гээс.